Эрхэм хүндэт дарга, эрхэм хүндэт гишүүд ээ. Монгол улсын үндсэн хууль, Төв банкны тухай хуулийн тодорхой заалтууд үндэслэн Монгол банк төрөөс мөнгөний бодлогын талаар 2022 онд баримтлах үндсэн чиглэлийг дэлхийн нийтийн амарсан цар тахлын хүнд үед өргөн барьлаа. За, улс орнууд иргэдийнхээ эрүүл мэнд, аж ахуй нэгжүүдийнхээ орлого, эдийн засгийг хамгаалахад чиглэсэн багц зарах хэмжээнүүдийг эдийн засаг санхүүгийнхаа боломжит тааруулан хэрэгжүүлж байна. Ийм зорилгоор олгосон бэлэн мөнгө, зээл татварын хөнгөлт болон бус тарах хэмжээнүүдийг багцлан тооцож үзвэл хөгжингүй орнууд дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ 16.6%, хөгжижгүй улсууд 5.9% зарцуулжээ. Харамсалтай нь төрөөс олгосон дээрх санхүүжилтийн дээлэнхийг санхүүгийн боломжтой компаниуд авсан, төсвөөс гаргасан хөрөнгийн 40% нь үр дүнгүй зарцуулагдсан гэх дүгнэлтийг Калифорний их сургуулийн судлаачд хийжээ. Монгол төр 5, 10 их найт төгрөгийн хөтөлбөрүүд хэрэгжүүлэхийн зэрэгцээ гадны донороодаас 1 тэрбум ам долларын зээл тусламж, Эрдэнэт төрийн үйлдвэрийн газраас 650 тэрбум, оюутлогоо хавцаат компани 1 их найт 26.5 тэрбум төгрөг авч ашигласан дэлхийн дунджаас хэд дахин илүү байна. Тооцоо судалгаа тааруу хөтөлбөрийн гохирогч нь Монголын санхүүгийн салбарын 90% нь оногддог банкны салбар болох эсгүй юм аа. Хөтөлбөр амжилттай хэрэгжиж байгаа тухай гой ганган үгс дүүрэн байгаа ч бодит байдал таар байна. 10 их найтын зогц төлөлгөө анх зарлах үед Төв банкны үнэ цаас 8.2% их найт төгрөгийн хэмжээтэй байсан ба хагас жилийн хугацаанд 3.6 их найт төгрөгийн дэд хөтөлбөрөөр хэрэгсний дараа үнэ цаасны хэмжээ буураагүй харин өснө. Бодит сектор огт сэргээгүй үйл ажиллагаа явуулахад эрсдэл өндөр байгааг харуулж байна. Үндэсний статистикийн хорооны мэдээгээр 2020 оны 2-р улирлын байдлаар манай улсын нийт ажиллагчдын тоо 1,185,000 байсан бол 2021 оны 2-р улиралд 1,105,000 болж 80,000-аар буурчээ. Арилжааны банкуудын нийт зээлийн үлдэгдэл 2021 оны 9-р сарын дүнгээр 20.2 их найт төгрөг байгаагийн 50.8% эрэгдэд оногдож байна. Тус хорооны тайланд өрхийн өөр өсөж, орлого хөдөлмөр эрхлэл буурж, ажилгүйд нэмэгдэж байгааг харуулсан үзүүлэлтүүд нь зогц төлөлгөө иргэд аж ахуй нэгжтэй хүрч үр дүнгөө өгөхгүй байгааг баталж байна. Монгол банкны үндсэн зорилт үнийн доктортой байдлыг хангах явдал билээ. Гэвч Улаанбаатар хотод инфляц 9 сарын байдлаар 9.9, улсад 9.6% хүрч цаашид ч үргэлжлэн өсөж байна. Мөнгөний нийлүүлэлт М2 2021 оны 9-р сарын эцэст уурчилсан гүйцэтгэлээр 27 их найт төгрөг болж өмнөх оны мөнгөөс 4.6 их найт төгрөг буюу 20.4% огцом нэмэгджээ. Монгол банк мөнгөний нийлүүлэлт инфляцид хэрхэн нөлөөлөх судалгаа дутагдaltaй байна. Төсвийн орон зай их хэмжээгээр тэлж байгаа үндэсний мөнгөнд нэмэгдэхтэй ханшид ямар эрсдэл гарч болохлаа тооцоо хийсэнгүй. Төсвийн алдагдал 3 жилийн хугацаанд 10 их найтыг давж 2022 оны хөрөнгийн зардал 5.1 их найт төгрөгт хүрч төсөв түүхэндээ байгааг хэлтийлээ. Энэ нь үн өсөх, үндэсний валютын ханш унах, зээлийн хувь өсөх, зээлчих зэрэгэл буурах зэрэг олон эрсдлийг бий болгож байна. Монгол банк банкуудын үйл ажиллагааг хяналттай хүүргээ туйлын чамлалтаа бий хэрэгжүүлж байгаагийн жишээ дурдъя. Капитал банкн дээр байршиж байсан нийгмийн даатгалын сангийн 104 тэрбум, эрүүл мэндийн даатгалын сангийн 136 тэрбум төгрөгөө өнөө хүртэл авч чадаагүй байна. Одоо эрсдэлтэй гэгдэх Чингис хаан банкнд нийгмийн даатгал, эрүүл мэндийн даатгалын сантай холбоотой 130.7 тэрбум төгрөг, үндэсний хөрөнгө оруулалтын банк дээр эрүүл мэндийн даатгалын сангийн 24 тэрбум төгрөг, Эрдэнэс таван толгой компаний хувьд 53 тэрбум, Эрдэнэт үйлдвэрийн хувьд 45 тэрбум төгрөг байршиж байна. 2021 оны анхны койн нээлттэй хийж олон нийтээс хөрөнгө татснаас хойш 6-аас 7 койн зах зээлд гараад байна. Өнөөдөр манай улсад койн, виртуал хөрөнгийн зохицуулалттай холбоотой ямар ч хууль эрх зүй акт алгаа. Монгол банк санхүүгийн салбарын доктортой байдлыг хангах, иргэдийн эрх ашгийг тодорхой хэмжээнд хамгаалах, санхүүгийн мэдлэгийг олох зорилгоор тодорхой бодит ажил хийх хэрэгтэй байгааг анхааруулж байна. Монгол банкны гадаад валютын албан нөөц энэ оны 4 сард 4 тэрбум 900 сая орчим доллар байсан бол өнөөдөр маш бага хугацаанд
800 саяар буурсан шалтгааныг тодор болох учиртай. Хэрвээ ийм хурдаар нөөц багасгаваас жилийн дотор валютын нөөц эрсдэлд орохоор байна. Иймээс Монгол банк хараат бас бие даасан байдлаа хадгалж үйл ажиллагаа явуулах нь чухлаа. Харин засгийн газрын дохио зонгоогоор ажиллаж байгаа өнөөгийн байдлаа үргэлжлүүлэх аваас үн огцом өсөх, инфляц нэмэгдэх, валютын ханшаа алдах зэргээр санхүүгийн салбарт хүндрэл үүсэж магадлал маш өндөр байна. Цаашид зохицуулгооны төсвийн шин чанартай санхүүжилтийг нэмэхгүй хийхгүй байх. 2022 оны гитэрсэн төсөв болон бус гадаад хүчин зүйлстэй холбоотой эрсдлүүдэд зөв тооцож, хяналтаа сайжруулж, улс төрийн бус харин бие даасан мэрэгжлийн төвшөнд бодтой шийдэл гаргаж ажиллах тохиолдолд мөнгөний бодлогын зорилтууд биелэгдэх магадлалтай байгааг анхааруулъя. За баярлалаа. За ажлын хэсгийг танилцуулъя.